么吃侬？人家问。咋？要说你得瑞斯，你看，到头来还是得看中西。要说你跟阿兰达，以前他那个阿姆拉森泰，阿托西坦阿姆拉达，蒙提特巴斯他那个不很有钱，去不了那天，以前是苦的，他那提顿都是老少。当然他那。Нутагтай харж эзний зарц Мосегийн танаар төгсөн Йорданы зүүн талын нарын мандах зүгийн нутгаа эзэмшцгээ гэв. Тэгэхээр энд тусламж хэрэгтэй болж байна л да. Тэгэхээр бид нэр заримдаа тусламж авахасаа ичдэг ч юм уу санаа зовдөг байгаа л да. Гэтэл үнэхээр амлагдсан газар руу ороход амархан биш. Дандаа том биетэй айхтар усаа түлдэж байдаг шүү дээ. Тулалддаг байгаа. Тэгтээ тулдахтай эзэн та нарыг амраасан тайл ах дүүсэтэн амраатал мөн тэд бас та нарын бурхан эзний өгч бүр нутгийг эзэмших хүртэл та нар тэдэнд туслах ёстой гэж хэлсэн байна. Тэгэхээр тухайн нэг найз нөхөд чинь ч юм уу амлагдсан газар руу орох хүртэл амарталаа тэнд очиж амарталаа та нарын бурхан эзний өгч бүр тэр өөрөө тэр хүний амлагдсан газар руу орох хүртэл та нар тэдэнд туслаараа гэж хэлж байгаа. Дараа нь та нар өөртөө газар руу очироо гэж хэлж байгаа. Тэгэхээр заримдаа хин нэгний амлагдсан газар руу орох юм уу хин нэгэнд туслах шаардлага танд гардаг байгаа. Нөгөө талд нь хин нэгнээс тус авах шаардлага бас гардаг байгаа. Энэ бол бас амархан зүйл биш. Ялангуяа Монгол дахтаа ингээл хүмүүст өгөөл ингээл баярлал байж байгаа нь яг одоо ялангуяа гадаад байх үед хүмүүсээ тусламж авах шаардлага гардаг л та. Ер нь бол хүний нутагт байх чинь тийм амархан зүйл ерөөсөө биш л те. Дуудагдсан болохоор л явдаг болохоос биш. Ер нь их тийм хүсээд байх зүйл бол ерөөсөө биш. А гэхдээ мэдээж сайхан талууд байгаа юу? Байгаа л да. Гэхдээ хүмүүсээ тусламж авах үед маш хэцүү байдаг байна. Үнэхээр хэцүү байдаг байна. Энэ үед эзэн бурхан чи ямар байсаа мартаж өрөөсөө болохгүй шүү. Тийм учраас нэг үсэлч хүмүүсээ туслаараа гэж хэлдэг байна. Тэгэхээр танд туслагч нарыг бурхан өөрөө бас яах вэ? Явуулдаг байна. Зөвхөн амлагдсан газар руу чи дайрж ороорой гэж хэлдэггүй байна л да. Тэр хүмүүс бүхэл бүтэн хүмүүсийг яасан байна. Олон хүмүүсийг энэ амлагдсан газар руу ортол нь танаар туслаараа гэж явуулсан байна. Тэгэхээр танд заримдаа зуршлын залбирагч туслах хүмүүс сууд үнэхээр бас чөлөөлт хийх төлөвлөлт хийдэг эсвэл зүгээр гэр орд чинь тав хүртэл авчаад айгуугаа төчдөг ч юм уу янз янзын хүмүүс хэрэг болж магадгүй. Хүмүүсээс тусалцаа авах үедээ бити бардамцаа гаргаарай. Ягаад гэвэл та тусалцаа авах үед бас тэр хүн өрөөддөг гэдгийг бүтийн мартаарай. Би эрэхтэнүүд би эндээ тусалдаг. Үнэхээр хамраа амжилтлахгүй болов уушиг яах вэ? Төрчсөн цуцаа шахахгүй болол хүл яаж авах вэ? Ийм учраас бидний өөрөө өөртөөхөө функцэн дагав хийдэж байгаа ажил дээр нь үнэхээр та нар тусалцаа авч болно. Жишээл манай аваатаа өвчтэй байгаа л да. Яг үнэхээр хот хавдртай эцэн шатанд орсон хүмүүс юм уу эсвэл хорт хавдар нь идэрсэн байсан ч гэсэн би энэ одоо гэртээ арих гэж байгаа хүмүүс үнэхээр туйлддаг байгаа. Тин дуудагдсан бүр дуудагдсан хүмүүс байдаг. Би тэр хүмүүсийн тусалцаа авах гэж хайдаг. Яагаад вэ гэж юу? Яг тэр хүмүүсийн дуудагдсан хүмүүс. Би тусалж би хийж чадахгүй байл тэр хүмүүс дуудагдана. Харин тэдний тусалдаг хүмүүсийг би залбирч өгч явах лээ болно гэсэн үг. Тэр би өөндөө Христийн би өөндөө тусалж явах бодол маш чухал гэдэг. Харин тусламж гуйх үед би урд нь цаана зовдөг байсан л та. Одоо байл би хаалга зүгээр ичихгүй тогшдог. Яг л ичих шаардлага ерөөсөө байхгүй. Тууштай залбирх үед бид нар залбирлаа авдаг байгаа. Ийм тийм юм чинь зарим хүмүүс одоо өөрөө идэвхтэй залбирал хийдэг гэж яхара аавыгаа гууж идэв чи гэм үү гэж боддог хүмүүс үртэл байдаг. Тэр үед нь би санаа зовдоггүй. Яагаад вэ гэж юу? Би чүтээ уух хэрэгтэй. Шүтний эмчтэр очлоо. Шүтний эмчтэр очлоо гэд би бур байна гэсэн ерөөсөө биш. Тэгэхээр түүнтэй адилхан өр өрсдийн эргэнтэн очхосоо бүс санаа заваараа. Түүнчлэн бас танд туслахчийн бурхан илгээх юм бол талархан хүлээж аваараа. Эзэн тэр хүмүүсийг танд руу явуулсан байгаа. Заримдаа бас та тэр хүмүүсийг хайж олно. Тусламжаас авч болохгүй болно. Нөгөө найзаасаа шүндэл үртэл нь хаалган цохойл. Надад нэг идэх юм өгчөө чи манад хүн ирсэн байна гэж тасралтгүй болбосноос нь болж нөгөө хүн хаалгаан голгож өгдөгтэй адилхан зүйл. Тийм болохоор та хүмүүст бас туслаараа хэрэгцээтэй үед нь буцаага тус авахасаа бүс санаа заваараа. Ягаад вэ гэвэл аль аль нь өрөвдөг. Өхөн навхаасаа илүү өрөвдөг гэж болдог болгож авсан ч бас яадаг үнэ. Өтсөн гэсэн. Авсантаа ч өгддөг. Тэр авч байгаа хүнд өгсөн хүн бас яах вэ? Өрөвддөг байгаа. Тийм учраас өрөвл урсахын тулд хин нэг нь бас авч болно гэсэн. Хэрэгцээтэй үедээ авахасаа бүс санаа заваараа.
Анзаарыг Есүс Христийн нэрээр эзэн үнхээр танд хэрэгцээтэй шаардлагатай бүх нэр чинь хангах болтугай. Есүс нэр